Шудрагуудтай илгэжлээ газрын дарга магнын ашлаа хүлээлгэх өгч байгаа талаараа дүнгийн мэдээлэл хэлээд хэрээр шинжилгээний засгийн газар нь ямар сөрөг хүчингүй хуульдааны засгийн газар болон байгуулагдсан 2 дугаар шатар сайд хүрэлцэхдээ ёс суртахуун үнэцүүлэлийн хувьд хамтран ажиллах боломжгүй учраас энэ хүн ашлаа хүлээлгэх өгч байна гэж мэдээлсэн юм аа. 1-р шинээр оголцсон засгийн газар бол ямар сөрөг хүчингүй энэ бол ардчлалын үндэсний эсрэг ийм үйлдэл хийж байгуулагдлаа. Ер нь бидний байгуулж байгаа нийгэм бол сөрөг хүчинтэй, сөрөг хүчин засгаа хяндаг байх ёстой гэж үздэг. Зарим нэг намайг хүртэл дэд сайдын албан тушаал амлаж оруулж ирнэ гэдэг бол энэ бол хувь даа. Хамгийн дээд зэгтээ туллаа гэж үсгээс оруулахгүй юм өсөлтөд би болчихно. Энэ бол миний бас өөрийн итгэл үнэмшил зарчимтай бол яавч нийлэхгүй зүйл. А 2 дугаарт та бүхэн мэдчихэе. Манай агентлаг бол үгний яг ерөнхий сайдын бүрэн эрхийн хүрээнд байдаг юм агентлаг байгаа юм. Өрсөлдөөний тухай хуулиар энэ агентлагийн удирдлагыг зөвхөн ерөнхий сайд засгийн газрын хуралдаанд оруулж томилж чөлөөлж болдог. Тэгэхээр яг зарим нэг хэвлэлийнхэн энийг шадар сайд мэддэг гэсэн ташаа ойлголт байсныг би энд бас залруулъя гэж бодож байна. А тэгээ хүрлсөх гэдэг хүн шадар сайд болсон. А хүрлсөх гэдэг хүнтэй хамтарч ажиллах миний хувьд бас боломж байхгүй гэж үзэж байгаа. Бидний ёс суртахуун зарчим үндсүүл таарахгүй. Эдгээр хоёр шалтгааны улмаас би өнөөдөр ажлын албан ёсоор хүлээлгэж өгч байна. Ер нь манай нийгэм дүрэсгсэн ардчлал дарангуйлаас аюултай гэж нэг хүн хэлээд явсан. Тэр бол яг л өнөөдөр бодтохоор би боллоо гэж үзэж байгаамаа.